Манай улсад төрийн насны буюу 60-аас дээш насны 220 гаруй мянган ахмадууд байдаг бөгөөд үүн дээр хүнд хөдөлмөр эрхэлсэн цэргийн албанаас чөлөөнд гарсан ахмадууд нэмэгдээд нийтдээ 327 мянган ахмадууд тэтгэвэр тогтоохсон байна. Эдгээр ахмадууд улсад дор хаяж 30-аас 40 жил ажилласан хэдий ч сар бүр авдаг тэтгэврийн мөнгө нь амьдрал нь хүрэлцгээр хэмжээнийх бишээ. Тиймээс нийт тэтгэвэр тогтоохсон ахмадуудын 71% нь тэтгэврийн зээл авсан байна. За өндөр насны тэтгэвэр цэргийн одоо хүчний байгууллагаас эртээ одоо тэтгэвэрт гардаг сонцлогтой тэ мөнгөний тэтгэврийг авдаг мөн өндөр насны халамжийг авдаг нийтдээ 327 мянган иргэн байгаагийн 71% нь бол тэтгэврийн зээлтэй юм иргэд байгаа маа гэсэн үг. Уг нь тэд тэтгэврийн мөнгө аваад ацгийн харан гэртээ сууж явах ёстой. Гэвч тэдний 30-40 жил ажилласныхан төлөө төрөөс олгож байгаа цөөхөн хэдэн төгрөг нь амьдрал нь хөрөлцөхгүй байгаа учраас арахгүй ирэхэд 70-80 хүрсэн ч хөдөлмөр эрхэлсэн хэвээр байгаа юм. Үүний нэг нь жаргалтанч жолоо жолооны курсын багш 71 настай намхаагүй юм аа. Жолооны багш идэг. Энд бол юм багшин дэдийн баг 20 гаруй жил ажил хийж байна. Ерөөсө багтаа бол скилийн зэрэг тал байгаа жолооч болоо л тэрээс хойш дандаа л одоо Монгол энерги стратеги Орос төрөөс 20 жил ажиллаад тэгээд дараа нь энэ багшин дэд сургууль дээр авсургууль багш хийгээл ингээл яваад байгаа. Хүүхдүүд яг сургууль мургуультай би энд их удас уншаас энд нэг зөвлөх багш хийгээл ингээл байжлаа. Даралт бол зуны халуунд бас ингээл жолоо молонд их явахтай хэцүү шүү дээ. Бас яхан даралт халуун жаах ихсэх гээд байдیں۔ Нэг 150-60 тэр ер нь хөл гар илэг зөс хатаад бол сайн сайн зүгээр. Гайх. Жолоочи ажил бол их сайхан ажил. Би бол одоо 20 хэдтэй жолооч уусан. Одоо бараг 50 жил тэр гэрч. Маш сайхан ажил юу. Ярих юм байна. Алтан ширгал замш бол өлзийг өгсөн. Маш болгоомжтой хурдаа тохируулж явах хэрэгтэй байна. Машин тэргэндээ сайхан засвар үйлчлэг ин хийж явах хэрэгтэй байна тийм. Одоо тэгэл зарим залуучууд одоо дугуй мотор нь дугуураа дугуй нэрж яхад явж шил байж шүү дээ. Тэвч болохгүй. Тосгол тослого үйлчлэг ин сайн хийх хэрэгтэй. Дугуй могоо үйл зүний дугуй сольж явах хэрэгтэй байна. Мас тусыг бол зүний бол зүний мас үйл нь бол үлийн мас дандаа сольж явдаг. Тийм. Тэгж үл машин тэг машин их гой цэвэрхэн явах хэрэгтэй. Хидэт түүний би хөнгөн шингэн хидэж тэрээр аль хэдийн ядал гарсан. Тиймээс хаяа хаяахан би тавгуулах үе байдаг ч ацтэйгийнхаа сургалтын төлбөр эмгнийхээ ийм тренд гээд түнд зарцуулах мөнгө их учраас ажилласаар байна гэдгийг хэллээ. Дэтгүүр дээр авсан чар хүрээ. Тэг хамгийн гол юм хүүхдүүд сургалт их байна оюутан. Солонгос их сурж байна. Тэнд чинь төлбөр нь их өндөр. Тэж надаа захамт юу дэтгүүрийн зээлмэл аваад ингээ явуулдаг. Хүүхдээ сургалт сайн гүргдэг юм байна. Аа, гөгчний хувьд бол би энэ бас яхаа хөдөө зүрхэн юм уу, толгой нь өвддөг, тархины цус нарийсан. Тэгэл эмчлэг эмчлэг хийлгэн энэ тэтгүр тэтгэмж бол ер нь хаанаач хөрөхгүй ер нь тон гэсэн байх шүү тэ одоо. Минутын хувьд бол тэгэл дандаа эмчлэгийн зардал. Одоо эмчлэг тагалгаа эмчлэг хийх дандаа л мөнгө басан. Хөнгөлтэй ч гэсэн дандаа мөнгөтэй тийм басан байна шүү. Түүн шиг үдийг хүртэл ажил хийж амьдралаа болох гэж хичээж яваа ахмадууд ихээ. Тэдний зарим нь баян хур тоглож, жин үзэж, тэрч бүхэл тамиг ширгэлж зогсоно. Хэдий тэдэн тэтгэврийн мөнгө улсаас өгч байгаа хэдий ч тэр нь амьдрал нь хүрэлцээг учраас л инхүү арахгүй ирэхэд халуун талж хөтөн хөрч биеийн тавгуутсан ч гүрэгэд л өдрийн хоол олохын төлөө ажилласаар байгаа юм аа.